Нийт сонсогчдод оройн мэндийг хүргье. Улаанбаатар хотод 17 цаг 11 минут болж байна. Ингээд 2025 оны 9 сарын 26-ны Баасан гарагийн хөгжилтэй хөнгөн байцгаая уриатай Янаг яах вэ нэвтрүүлэг ийнхүү эхэллээ. За, өнөөдөр манай нэвтрүүлэгтээ Солонгос улсын Донгу Био энд Фармын Селитоп бэлдмэл хамтран ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Та бүхэнд яаж хөнгөн хөгжилтэй байж болдгийг үзүүлэхээр хөтлөгч Чанд за багийн Эрика Анжигаа нар студид ирээд байна. За, ингээд өнөөдрийн сэдэв мөнгө босгож шоудъя. <laughs> Яг баасан гарагт таарсан юм шүү. Баасантай сайхан таарч таарч байна тий. Би ч яг ингээ Чанцаа бол мөнгө босгож ирсэн биз дээ. Гүү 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 даалгаад явчихсан шүү дээ. Өөрөөс юм гаргана гэж байна. А гүү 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 гүү. За. За. Өнөөдөр баасан гараг. Оо. Өнөөдөр баасан гараг шоудах таарсан өдөр. За. За, бүгдээрээ шоуднаа. Гэхдээ бид дөрөвт ухаад авъя гэсэн ч сохор зоос ч байхгүй гэнэ. Чаа бас. Онцгой шоуд. Ховхай хоос. Хотод зүгээр харьдсан шүү дээ. Ховхай хоос. Шоудах гэдэг юм. Аппликейшний ч зээл гарахгүй. Ее хөөр. Найзууд мөнгө зээлэхгүй гэж. Окей. Ее ви ви. Энэ тохиолдолд одоо ахын бөөрийг л зарах байна. Ингэж амьдрахаар үхээч. За, асуулт нэг Чанцаагаас. За. Хэний бөөрийг зарах вэ гэж. Шууд. Аймар асуулт. За, ажлын нэг нэг хүнийг дагуулж гарч холгож чирэхээр боллоо. Хэнийг дагуулж гарч нохой 33 харагдтал шоудах вэ? Аа, одоо юм гаргадаг. Сонгосон хүн чинь амьдрал дээрээ мөнгөгүй ч автоматар бузрын их мөнгөтэй болж хувирж байгаа гэж байна. Хэнийг сонгосон бэ? Яагаад? Манай тэр одоо юм гаргадаг гайгүй хүн байх юм уу? Би одоо гайхаад байгаа юм. Мөнгөтэй дөрөв нь энд сууж байдаг. Тэнд ч одоо Мөн гуйлагч гэсэн үг амар. Гуйлагч гоо. Яг одоо гол мөнгөтэй дөрөв нь энд сууж байхад ч одоо тий шиг хинээс царай алдах юм бэ чинь. Өө яасан. Үгүй эндээсээ сонгож болно шүү дээ. Тийм дотроос болно шүү дээ. Дотроос сонгож болно шүү дээ. Үгүй тэр нь дэм шүү дээ. Тэгэхээр чи нөгөө хүн чинь нэг хүн сонгоо ингээ хоорондоо чаргууцалдаад лай юм биш үү? Гоё шүү дээ. Хэрэлдээл уулзаад гоё юм шүү. Хэрүүл уралтай сайхан шүү дээ. Чи эхний хүн, чамд бол сонголт ариун байна. За харин надад ингээд та бол юм гаргахгүй байх. Би юу? Тий. Угаасаа хавхай хүн байхгүй юу? Айгүй хэцүү. Угаасаа хавхай хүн. Анжигаагаас салгаж Ер нь бол би ч бас би Анжигаагаа хавхай гэж хэлээгүй. Гэхдээ угаасаа хавхай хүн. Гэтэ ах 10 бутаа айрагтай. 5 бутаа гарагтай. За зөөр чи одоо манайхаар эрэгтэй хүн амьтан маань талаас л яавал зүгээр юм. Тийм шүү дээ. За би чамд Очироо гэж эрэгтэй хүн байдаг. Оги байна. Очроог эрэгтэй гэдгийг би санаа л. Харин тийм. Оги Нэм осор Оги гээд нэг эрэгтэй хүн байна. Ангараг гээд нэг эрэгтэй хүн байна. Өнөрбаяр гээд нэг эрэгтэй хүн байна. Од Эрдэнэ гээд нэг эрэгтэй хүн байна. За. Би бид хоёр бол Цэнгэл ах энд байгаа учраас тий. Цэнгэл ах тий. Гэтэ Цэнгэл ах жоохон юм гаргахааргүй харагдаад. Цэнгэл ер нь харах зэрэг нэг юм шатруу тий. Яана маргааш алуулахгүй дээ зохиол хийхгүй. Зайл Чанцаа гэх. Чи зайл. Би арай дотнос ч амжаагүй байгаа шүү дээ. Яг тэгж хэллээ шүү дээ. Харах царайны тийм шазруун байрын тий. Цэнгэл ах чи харин айгүй биелэгж харагдаад байна шүү дээ. Гэтэ ганцхан л үг хэлнэ маргааш. Чанцал руу харал чи зайл. Тэг чил та яаж байгаа юм? Тэг чилээгүй байсан шүү дээ. За би юу яач? Багийн ахыг сонгоч. Хүүе. За окей. За болисаа хүүегээд хариу үйлдэл нь таалагдсан. Хүү юм гаргахаар хийсвэр юм гаргах гэж байгаа чинь хүүегээд уурлаад гарахгүй маа гарахгүй маа. Яг жинхэнээсээ гаргах гэж байгаа юм шиг сонгохгүй гэж ойлгосон шүү дээ. Таныг би чинь туршиж үзсэн сая бүтэлгүйтсэн шүү дээ та. За одоо тэгээд мөлжөөж сонгохгүй. Мөлжүүртэйгээр Ангарагийг л сонгох. За. Энэ маань юмгүй шүү дээ. Гэхдээ одоо юмтай л болгоно гэсэн мэт түрүүн. Ангараг чамайг холгоно шүү буцаагаад. Хамаагүй юм аваад өгсөн. Сайн арай болсон. Ангарагтай холгуулсан явж байгаа. Ангарагийн харцуул хоосорсон байхгүй. Бүр яг л За би Ангараг сонгоч. За Ангараг. Окей. Минийх бол айгүй амархан. Би уг нь Гэрлийг сонгомоор л байна л даа. Гэхдээ яах эмэгтэй хүн холгож явдаг эрэгтэй хүн гэж муухай. Тийм учраас Uuganbayarыг авахар шийдлээ. Йоо энэ хоёр салахгүй юм байна л даа. Юу гэсэн үг вэ? Эмэгтэй хүнийг холгож болно шүү дээ. Энэ юм муухай шүү дээ. Би насаараа холгож амьдарч байгаа хүн байна. За. За. Эрик Би Гэрлийг дагуулж гарнаа. Гэрлээтэй шооднаа. Хөөрхөн. Бид хоёр Анзаараа бүр сонголт улам багассан. Гэрлээ сайндаа чамайг голын чимээд аваачаад тэгээ нэрээ бичүүлээд нэг юм авна. Нэрээ шүү. Тэрнээс цаашаа зайлахгүй ер нь бол. За би штэ би шууд захирлынхаа л авъя дөө. Оо наа чи зөв. Ээ. Мөнгөтэй хүн штэ. Тийм штэ. Аа, манай захирал бол юмыг ширхэгээр авдаг хүн биш шүү. Тийм шүү. Тийм ширхэгээр яриад боксоор наавна тий. Тийм зүгээр заагаа явж. Тэр Захирал юм авахдаа хүртэл аягүй хөөрхөн байдаг. Тий. Тэгээд за би зүгээр заас нэгэн зүгээр ингээл нөгөө нэг сагсан тийхэд гिचэх хэвээр. Захирал нэвтрүүлэг үзэж байгаа тий. Үзэж байгаа байх. Миний захирал уу? Йоо миний үгийг булаачлаа штэ. Аа ямар аймар хялбар юм бэ? Өрсөн чацаагаас өрсөд. Йоо. За анжгаа цалин нэмэх нь тодорхой. За тодорхой боллоо. За. Шууд багийн хоёрдугаар асуулт чам руу шүү заяа. Дагуулж гараад хаана очиж шоудах юм? За мэдээж шоудах байгаа юм чинь бэлтгэл ажил болгож сайн идэх хэрэгтэй байх те. Тэгэхээр бид хоёр Шангрилаа л явна да. Шууд хоол руу орчих юм биш тий. Тэгэхээр хоол идэх хэрэгтэй байхгүй. Яагаад гэхээр чинь бүтэн өдрийн шоуны ажил болох гэж шүү дээ. Тэгээд нөгөө нөхөр чинь гэнтхэн мөнгөтэй болчихсон юм чинь. За. Тэгээ угнаа бол ер нь бол өмнө нь хувхаа гуйлах чинь байсан л гэж байгаа юм шүү дээ. Гэнэт баяжсан. Одоо уугнаа чинь бол зүгээр бука багийн байгаа шүү дээ. Тийм уугнаа мөнгөтэй. Бука багийн байгаа. Тэгэхээр цаа чинь бол намайг шууд дагуулаад явна. За. Тэгээ би гараас нөхтлөөл. Тэгээ уугнаа хөөрхөн юм чинь. Та хоёр тэгтээ нэг саун маунд ч болсон ороорой. А тий эхлээд ороорой. Хэцүү шүү. Хүзүү чи хорог байх вэ гэж. Йоо заавараа. Хоёр гүүрээ. Баахан мөнгөгүй явчих. Гэцгэн мөнгөтэй болчиход боо шорон хүмүүс яваад очих. Саунд орох юм байна энэ хоёр. Хоёр хоёр юм байна. Говь ороорой. Тэрэн дээр юм уу заа говь явъя говь явъя. Мөнгөгүй хоёр эрэгтэй хүн бол ойлгомжтой тий. Тийм шүү дээ. За нэрээ эхлээд хэрнээсээ салсан юм байна. За тийм ээ тийм. Эхлээд хэрнээсээ салаад дараа нь хоолнд орсон тэр. За тэгээ яхаа. Тэгээд одоо нөгөө Тэгээ шууд бараг унтчих гээд байгаа юм шиг. Бараг шууд орондоо орчих. Энэ хоёр шоудаж явчихгүй нойр нь Шоудахгүй бараг унтах гээд байгаа хоёрын чинь би дийлэхгүй. Ядаргаад за усанд орж таарах гээд байна. За соён саун орно. За дараа нь хоолнд орж таарах гээд байна. За тэгээ хоолнд орсныхаа дараа нэг аятайхан яриад суудаг нэг юм бааранд орно. За за. Гэхдээ ийм бүжигдэг мүжигдэг биш шүү. За. За ингээд ингэснийхаа дараа мэдээж бид тэр энэний дараа бол тоонд таарч таарна. Юу таарна? Бааранд орсныхоо дараа. Аа за. Тоогоо тэнцүүл. Тий, тоогоо тэнцүүл. Хэрвээ тоогоо тэнцчихвэл дараагийнх нь тодорхой шүү дээ. Тийм шүү дээ. За, тоо тэнцэхгүй байвал бид тэр караоке орчоод караокеноос дахиад тоон тэнцэхгүй байвал тэгээд стриптиз рүү явж таарах байх гэж бодож байна. Зүгээр яг би зүгээр яг бодит байдлыг. Энэ хоёр аймар их нарийн нарийн. Яг үнэндээ саунд унтаад саунд орсон шүү дээ. Амралтын өрөөнд унтсан маргааш өглөө сууж байгаа. Яг тэгнэ. Ерөөс бодит байдал бол энэ хоёр биенийхээ хэрээг нэг угсаар байгаа. Ядраад нэг том том юм бэр тоогоо тэнцвүүлээд шал хотлоо. Ингэж байгаа унтаад өгөө тий. Зүгээр за хоёулаа нэг амралтын өрөөнд туг туг хийгээс гэсэн байхгүй. Тэгээ өглөө болчихсон тий. За За минийх бол тодорхой болчихлоо. Төлөвлөгөө маань. Тэгээ гэрлээ хоёр гоё шоуднаа. За. За. Бид хоёр чинь ер нь бол type нийлнэ. Vibe нийлнэ. Бүх юм нийлнэ. За хэзээ тоогоо тэнцвүүлэх гэж байна. Тоо моо юу. Бид хоёр чинь бид хоёр ингэнэ. Ийм нэг саун маун юу тийм байхгүй. За. Гараал шорог байх нь эндээс нэг лимузин дуудаал онгоцны буудлаа ороод тэндээс нисдэг тэрэг аваад цаашаа явчихна. Хаашаа явах юм? Нөгөө нэг Хөвсгөлийн тайгад нэг аймар зэвүүн газар байгаа. Нууцлаг клуб. За. За. Тэнд залуучууд зөндөө байгаа. Аа. Тэнд очиж шоудна. За. Тэнд бол машин тэргээр очихгүй, мориор ч очихгүй. За. Нисдэг тэргээр л очино. За. Тэнд очиж шоудна. Тэгээ Тэнд чинь бол жинхэнэ Тэгээ онгоцны буудал ордог нь яаж байгаа юм? Нисдэг тэргээ. Юу гэсэн үг юм дээрээ буулгаад энэ дээр нисдэг тэрэг буудаг лөө. Дээрээ буулгаад явдаг юм биш үү? Тэгээ. Тэгвэл лимузин ингэ боллоо. Юу зовцорсон юм яаж байгаа. Йоо. Нисдэг тэргээр явах гэж тийм үстэй. Нисэх ороод ч гэсэн. Харин тий тэгээ эндээс нэг мөрийн чинь атуусан суугаад явчих юм. Йоо. Худлаа тийм үзэг зүтг юм ярьсан. Баярлалаа Анжи. Йоо. Би бүр яг шилэн татчихсан. Уур. Яадаг нэ. Хөвсгөлийн юм уу эндаан залуучууд руу нисдэг Тэр тэргээр чинь залуучууд байхгүй, гоё залуучууд байгаа. Та нар тийм газар сонсоогүй юу? Байна. За, байдаг. Харахаар ер нь бол бас тийм. Ер нь бол тийм газар байгаа юу гэвэл байгаа. Тийм газар шоудна. Би нэг 2 3 удаа очиж л байсан. Тэгэхдээ харин зүгээр хүүхнүүд нэг их олон байдаг юм даа. Яагаад гэвэл тэнд нөгөө нэг шоудахаас гадна хамгийн гоё гоё нь тэнд чинь ан хийдэг байхгүй юу? Тийм, ангийн газар бол бас хүүхэн шоугаа бол илүү шүү дээ. Ер нь бол илүү байдаг. Манай хоёр аймар гоё клуб шүү дээ. Цаашаагаа бид нар хил өндөр зэрэглэлийн хил давуулаад бид нар цаад талд орсон тал руу нүх ухцсан юм аа. Хүүхнүүд ороод ирдэг. За. За, би чинь хэнийгээ сонгоцсон байгаа бол оо захирал манай хоёр ингэ штэ. Эхлээд захирлынхаа гэрийн хоол хүнсийг нь аваад хүргээд өгчих нөө. Юу ч гээд байгаа. Шоудахын тулд тэр чинь окей, за. Юу яахгүй болохгүй. За, цаадаханд чинь виз авахгүй болохгүй шүү дээ. Тэгэхгүй бол хашир чинь хэцүү шүү дээ. Тэгэнгүүтээ юу яана? Хоёулаа шууд их тэнгэр орно. Оо за. Тэгээ их тэнгэрийн тэнд нэг юм бас Их тэнгэр клуб хаус уу? Их тэнгэр дотор нэг юу байгаа. Гоё бар байдгийн. Супер бар. Оройд манай энэ 126 мургаа орж ирж сууж муудаг. Тийм. Хаяа халамцуу ерөнхий сайд майд орж ирдэг. Тийм, ерөнхий сайд майд ч орж ирдэг. Тийм газар байдаг байхгүй. Тэнд л очиж юу яана даа? Тийм. Эхлүүлэх үү? Тийм. Ерөөсө тэнд л тэгээд тэнчэнээс Тэр чинь дандаа нэг улс төрчид молс төрчид байгаа. Уйдгартай юм биш үү? Оо чи юу ярьж байгаа юм чи? Уйдгар сэргээх юм бас дүүрэн байгаа. Тийм үү? Юу байгаа? Хаана мөнгөтэй хүмүүс байна тэнд уйдгар сэргээх юмнууд очсон байдаг. Ер нь бол бүгд очсон байдаг. Тэгэхээр та хоёр ч айгу сони юм шүү ингээд адил нэг болчих чинь. Тэгээ эрэгтэй эмэгтэйгээрээ шоудахаар чинь яах юм? Харин тийм нэг явцгүй. Нэг явцгүй. Бид хоёрт бол яг тийм нөгөө нэг юуны сонирхол бол байхгүй байгаа. Аа сексийн сонирхол бол байхгүй. Зүгээр шоудаж яваа хүмүүс. 13 дахь суугаад ерөөсөө байхгүй тийм. Дараагийн тийм юм бол бид хоёр ерөөс бодоочгүй. Бодоочгүй. Та нэг ёсондоо манай даргаыг секси биш гэж хэлж байгаа юм тийм. Тийм байна. Би зөв ойлгосон мэт дарга. Энэ бол чадах чадсаа хийх ажил шүү дээ. Чадах чадсаа энийг хий. За даргачууд цалингаа нэмсэн байсан шүү дээ. Үнс болов. Чанцаагийн зайлуу нэмэгдсэн. Ийм л дээ зүгээр бид хоёрын бас тэнд явж байгаа чинь бол бас учиртай. Лобби мобби хийнтэй энэ чинь бас араажуугийнхаа бас те ирээдүйн сайн сайхны төлөө тэнд чинь зүгээр ч нэг яваагүй шүү. Зүгээр ирээдүйн төлөө уугаал авах уу тэгээд. Тийм шүү дээ. Уун тэнд чинь хүмүүстэй уун, уулзсан, наануу цаануу юм ярина те. Тийм ажилтай явж байгаа шүү бас. Өө энэ хоёр чинь бүжиглэгчгүй дуулагчгүй. Чи бүгд байгаа гэдэг шүү дээ. Тийм үү? Бүгд байгаа. Ажил яриад яваад ах юм шүү. Юу тэр чинь казино ч байгаа. А тийм үү? Тийм. Манай тэнд бас байгаа. Өө тийм үү? За тэгээ хамаг байгууллагын мөнгө төгрөг өрн тараа гэж юм. Одоо цалингүй шүү дээ би тэднийг ажиллах гэж. Захирлаас л гарч байгаа шүү дээ. Байгууллагаас юу ч захирлыг сумлаж байгаад хамаг юмыг нь бооцоо моцоо тавиулж. Оо манай захирал ямар тийм юм хотоохон биш. Радиогоо тавьсан явж байхгүй тий. Манай захирал бол ажил хийхгүйгээр 5 жил ч амьдарч чадах хүн. Үнэн үнэн. Үнэн үнэн. За Чанцаа. Би эхлээд ингэн заа. Хэнийг давал оо гэнэт мөнгөтэй болоод байгаа шүү дээ тийм шүү дээ. Ангарагч Эхлээд дийлдэхгүй мөнгөтэй болчихсон. Тийм тэр мөнгөнийх нь 99%-ийг нь би өөр дээр эхлээд шилжүүлж авна. Тэгээ нэг хувьд нь манайд очоод бид хоёр юм хуваагаал уучих. Тэгэл болоо шүү дээ. Аа? Оо энэ Йоо юу зүтг юм бэ? Шоуд гэж яриад байна шүү дээ. Харин шоуд шүү дээ. Тэгээ 99% хөрөнгө над ирэхээр чинь би бүр аймар баярлана шүү дээ. Тэр их мөнгө. Би чи ерөөсөө уултгүйгээр халчиж байгаа байхгүй их мөнгөтэй болчингууд. Тэгэл ангарагтаа нэг ганц пиво авч өгөөл болоо. Чи миний хувьд жинхэнэ шоудал чинь тэр байхгүй. Сэгсрэл чи баяжиж байгаа байхгүй. Чи халдсан тэр амьтан гацсарсан ямар юмны найр наадам байх вэ? Энэ бол сэгсрэлт бүлгөө. Энэ бол дээрэм. Үгүй би чи Энэ бол дээрэм. Хамаг хөрөнгө авчиж байгаа чи миний хувьд чи жинхэнэ парти чинь тэр байхгүй хаа. Чи бол дээрэм хийж байна. Тэгээд би ангарагтаа нэг савж мавахгүй тэнд нь хаячаа тэгээ өөрөө удахгүй өөр хүмүүстэй. тэгж. Аа яа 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 яа. Тэгээ тоогоо тэнцвүүлнэ гэ. Тоогоо тэнцвүүлээл явах. За за. Анжгаа продюсер Горимын санал байна. За. Шоудахгүй хүмүүсийг гаргachвал. Бол яасан бэ? Ийм нэг дээрэмчин юмнууд бол хачин ууж байхгүй байхгүй шүү, байхгүй шүү. Энэ Оо за та саяныхаа үгийг одоо тэгээд яг чин сэтгэлээсээ хэлж байна. Танд боломж олгоё. Тэгээ одоо ийм бодлого шууд хэлчихье. Гар гар гар. Аа за. Тийм хачин шоу. За. Байж болохгүй залуу хүмүүс тэд нар чинь. Залуу хүмүүс. Тэр их мөнгө өгөөд ууж идгээ идгээ мөнгөөр яах юм? Ер нь хүний амьдрал жоохон зүйл хэрэгтэй. Амьдралд нэг ийм хоёр сонин ах орж ирээд сонин буруу болчих. Нэг утгагүй юм ярьж байна л даа. Яг амьдралаа босгоё, өрөө төлье, мөнгө шууя гэхээр ингээд дэмий юм ярьж орж ирээд ингээд сүйрүүлчихдэг гэж байгаа шүү. За. За Улаанбаатар хотод 17 цаг 26 минут болсон. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Солонгос улсын Донгу Био энд Фармын Селитоп бэлтгэл. За. За миний хэн Чанцаа миний дүү уугаад үзүүлчих. Юу яриа. Над дээр бүр бараг байж болох бүх юмыг уулгах зүгээр. Түрүү бас миний хэдэн ханиадны юм ууцсан штэ. За, Селитоп бэлдмэлийг Ган энэ фарм албан ёсоор оруулж ирж байгаа. За, энэ бэлдмэл цэвэр ургамлын гаралтай юм ярьж гэн хэн чимээгүй байж да. Баг яах яах гээд байна. Дарамтламаар санагдаад шүү түрүүнээс хойш. Буруу харуулсан байж тээ. Зөв харуулал та. Яах гээд. Цагийнхаас айгаад салгаж малгалаа нүүр энэ чичирч чичирдэг шүү дээ. За энэ бэлтгэл маань цэвэр ургамлын гаралтай элэг хамгаалах, цэвэршүүлэх, за мөн элэгний цирроз болон элэгний хавдартай хүмүүс хэрэглэж болдог юм байна лээ. За ер нь нэмэлтээр ямар нэгэн витамины найрлага учраас хавдрыг дэмждэг гэнэ. Тэгэхээр элгийг хоргуужуулах, нөхөн төлжилтийг сайжруулах үйлчилгээтэй юм байлаа шүү. За энэ дотроо болохоор савлгаа нь ийм бор капсултай савлгаатай. За манай яах вэ энэ баг ингээд туслах манай багийн маань барьж байна. Одоо энэ хайрцаг дотор хоёр ширхэг байгаа. Тийм тэгэхээр энэ чинь одоо юу Эрика агч барьж байгаа нь хоёр болохоор 2-3 1 курс гэдэг юм билээ шүү. Тийм уухад айгүй амархан. За угаасаа нөгөө гулгуулаа сайхан уучих юм. За гол үйлчилгээ нь юу байгаа вэ гэхээр элэг хамгаалах, элэгний циррозын эмчилгээнд хэрэглэдэг. За дээр нь элэгний эсийг нөхөн сэргээхэд дэмжлэг үзүүлдэг учраас шаардсаны дараагаараа бол энийг хэрэглэж болно гэж. За одоо багийн уугаад үзүүл. За чөлөөт радикалын эсрэг үйлчлэх. За мөн өөх тосны солилцоог зохицуулахад туслана. Өнөөдөр бид нар дандаа шоудж байгаа шүү дээ. Хоёр хоёрыг кармал тана. За хуваагаад өгч. Яг сайхан тоо тэнцвэр. Чаги чи хэрэггүй ууж идэхгүй юм чи. Өг. Харин тийм. Их тайлсан. Сая үнэхээр цацхын харцаа харлаа. Яах гээд байна. Үнэхээр цацхын харцаа харлаа. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас нь 88 40 84 27 88 40 84 27. Facebook-ийн хаяг нь ган дундуур зураас M Farm. Ган гэдэг нь захирлынх нэр юм билээ. Зөө. Тийм тэгэл M Farm. Энэ гантай цуг шоудаж болох болов уу? Харин нэр тийм тий. Шууд нэвтрүүлэг дээрээ татаад оруулчихгүй тий. За. Асуулт 3 шууд Эрика руу шилжсэн. Оо хамтран ажилласан. Солонгос улсын Донгу Био энд Фармын Селитоп бэлтгэлдээ баярлалаа. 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 За. За 3 дугаар асуулт Эрика руу шилжсэн. Хамгийн гол нь хэн нь хамгийн их мөнгө үрж хамгийн кайфтай шоудаж байгаагаараа өрсөлдөнө гэж шүү. Оо за. Та болон таны сүүлийн байр юм та хоёр яг хаана яаж шоудаж байна вэ гэж байна. За. За хаана хүш шоудаж байгаа. Хэлсэн шүү дээ. Нөгөө тайгад очоод тэдний клубыг Угаасаа мөнгө бортлотоор нисээд бортлотоор нисээд би ч болж байгаа л даа. Замбраагүй их зардал. Гэхдээ яг зардал бол вертолетонд л гарах юм байна. Очоод бол нэг сүртэй идэж уухгүй шүү дээ. Идэж уу шүү дээ. Тэр чинь залуу малууг нь бүжиглүүлнэ. Үгүй яг үнэндээ би тэнд шоудахаар ч явж байгаа мó зүгээр гал тогооны туслах ажилтан ч хийх явж байгаа мó. Тий, вертолет цуг нь суусан. Шоу мауныхаа хувцастай явж шүү. Шоуд. Яг очих үе тэгээд яг гоё юм талбай малбай бүжиглэдэг юм чинь байхгүй. Байгаа. Одоо амбар л байгаа. Үгүй. Тэнд чинь бүр өндөр зэрэглэлийн клуб байгаа гэдэг тат чи гишүүнчлэлтэй. Гишүүнчлэл нь шүү дээ. Гоё залуу байх. Тэр бүр нар өө. Чи бол амбар авч байгаа шүү дээ чи ерөөсөө гэдэг зүгээр. Наад чи бараг би өнөөдөр татчаад гэж. Яхаараа их мөнгө сонсоод яагаад. Аргагүй өөрөө саунд унтаас ирж байгаа юм чи тий. Шилэн татаад ирсэн. Уугнаг угаасаар байгаад бүр нөгөө тэр том хүний чи угаасаар байгаад ядраад унтаад өгсөн уур байдаг байхгүй. За. За. За та. Манайх мань хоёр чинь бол ерөөсөө энэ чинээс гараал зүгээр мөнгийг баруун солгоогоо үүрж эхэлсэн. За. Бүр долоон буудлын хатуусан суугаад. Аймар үрдэг. Мянган төгрөгөө. Үгүй Тэгээ үгүй бид хоёр юу яасан? Юм уншуулангуут Ахмад настан гэж. Тэгээд дараагийн дахиад уншвал хоёр дахь Ахмад настан. Би уншуулсан чи минийхэн уншуулсан Оюутан дүүгийнхээ аймаг устсан. Дүүгийнхээ устсан явж байдаг. Ийм л босон. Тэгээд зайсан дээр бууж байгаа маа. За. Ер нь бол манай одоо нэг том шоуны ертөнц чинь зайсан болчхоод байна шүү дээ. Тэгээ бид хоёр дээшээ алхаж байгаа юм. Уул Шат тоолоод алхаж байгаа. Аа за. Яг нэг бол 3427 шаттай юм байлаа шүү дээ. Тэгээд ядардгийн баг үст. Та хоёр ч ай мөнгө хоёр шоу. алхаад автобустод яваад байгаа. Автобус суулаа. Хамаг их мөнгийг үрж байгаа шүү дээ. Доороос дээшээ алхах нэг нөө зөөлөн барууж аваад алхсан байдаг. За ёо ямар тансаг явсан та хоёр. Ямар тансаг зарим идсэн байна шүү дээ. За тэгээд ерөөсөө Анжигаар юм ярих. Анжигаар юм ярихгүй байгаа шалтгаан би ерөөсөө атаархахгүй байгаа шүү. Би буухдаа юу яагаагүй. Бид хоёр чинь алхаж малхадаг доош орог. Доошоогоо буухдаа бид хоёр нөгөө нэг Гулгасан юм уу? скутер унаад тэгээ буугаад ирсэн. Аа тэгээ буугаад ирсэн. Бууж ирээд яста жинхэнэ тансагласан. Тэр доод талдаа гуанзнууд байдаг юм байна шүү дээ. Дөрөв дөрвөн дугуй уушуур аваад идчих. Дөрөв дөрвөн Цай авсан уу? Цөм ах. Яаж арайч цай аваагүй. За. Бас юу шүү үзэмний шүүс авч байгаа шүү. Аа за. Арайч тэг доош цай май аваад доош. дотор хийсэн байдаг. Үзэмний шүүс. Гялгар таглаатай тий. За тэгэнгүүтээ бүжгэнд орж байгаа юм. Оо за. Бүжгэнд орохоор явж байгаа. Дискод год явж байгаа байхгүй. Нөө төмөр зомстой ахмадын Тийм, Нөө нэг эрийн дурсгал билүү? Үгүй энэ нөгөө төмөр зомстой ахмад. Жанжин клуб, жанжин клуб. За. Жанжин клуб тэр чинь аймар өндөр такс. Хүний 3000. Та хоёр та ч мөнгөтэй байгаа юм уу? Мөнгөгүй. Тэгээд яваад Үгүй энэ хоёр бүр өстой. Аймар зэ. Гуулин хөгжимтэй. Яг тийм. Царарарарара царарарара гэл тэ. Солиор болж байгаа байхгүй. Тэгээд бид нар чи ядарч тийм байгаа. За ёстой өлсөж өгөх нь юм авч идэв. Шувтан шогшоо хэрч аргагүй. Тийм шүү дээ өлсөж өгөх нь юм авч идэв. Тэгээ хоёулаа чи гарангуутаа ирсэн хажуу талынхын дэлгүүрийн бараг нүүлгсэн. Дундаа нэг кола аваад. Йоо. Тэгээд уучихсан. Нэг бидний мөнгийг бол цацж байгаа шүү дээ. Тэгэл яваад байгаа шүү дээ. За. Ерөөс дутуу юмгүй байгаа биз дутуу юм байхгүй. За. А тэгсэн аа бас нэр ингэсэн юм байна. Бид За, салаад аваад идсэн. За. Юу ярьж байгаа юм бэ? Соустай будаа юм шиг. Хамаг их мөнгө үрснээ ярихаа марчиж. Бүжинд орохоогоо өмнө бид тэр чинь 100 100 авч кармалаад. Бас халаалтад орж жижигхэн үү? Тий халаалтад орж. Нууцаар л авч орсон байхдаа дотроос авахтай байдаг. Халаалтад орж байгаа байхгүй. Аймар. Наа чи бараг мөнгө хэмнэсэн түүх. Юу яриад байгаа юм бэ чи? Бүх юм байж чи. Та хөрөнгөөр идсэн юм уу? Идсэн, уусан, зугаалсан тийм үстэй. За. Ярихгүй ууланд хүртэл гарсан байгаа бид нар чинь тийм үстэй. Нөгөө нэг Тэгээ бүх диско байна уу? Ганц 100 грамтай шил архи чинь нөгөө кармандаа ингэж хийж байгаа нөгөө автобусныхаа карт ухалчих үдээ. Өндөр нас. Нээрээ нэг юм мархгүй нөгөө талын кармандаа. Нээрээ нэг юм мартчих. Дээр нь бид тэр чи юу яасан юм бэ? Би биендээ бэлэг авч гисэн. Бох. Юу? Тэр жанжин клубын 30 жилийн болж ийн гээд юм тараагаад. Тэгээ хоёр хоорондоо солилцоод. Яа. Тэгээ хоорондоо солилцоод гэсэн шүү дээ. За. Ийм л сүртэй тансаглалаа. Гоё юм байна. Ер нь бол анжгаахта энэ насандаа гарахгүй юм байна. Ёстой бужигнуулж байгаа шүү дээ. Тийм байна, тийм байна, тийм Оо чинийх бүр илүү гоё болчихлоо. Ёстой бужигнуулж байгаа. Саун арай дээр юм те чамзаа. Энэ саун бас арай дээр юм шүү. Саун гарах гээд байгаа шүү би. Чинийх чи яаж мөнгө үрсэн? За багийн чимээгүй байж байгаа би ярих шүү. Дарамтлаа. Одоо гараа би өөрөө дарамтлуулах тийм. За би хүү ингэ чи мөнгө төгрөг үрэх юм бол би одоо миний мөнгө болсон юм чинь би бол мөнгө үрж болно шүү дээ. Гэхдээ Ангараг чинь хязгааргүй баян чинь 1% үлдээсэн ч гэсэн энэ чинь бол нилээн хөөрхөн мөнгөтэй үлдэж байгаа. Тэгэхээр эхлээд бид хоёр Солонгос руу явъя. Би тэр хавьцааны гайгүй хэдэн газрууд мэднэ. Тэгээд Ангарагаа аваад оруулчих. Тэгэл яхав та Ангарагт газар үзүүлээл. Тэгээ гол нь юу үстээ? Биш Ганнамын нөгөө нэг дотроо пүүлтэй нөгөө клуб гоё шүү дээ. Тийм. Ганнам руу явсан юм уу? Тийм. Энэ хоёр бүр гарчлаа. Хайш юм бэ та чинь хэсэг ухаан алдаж байгаа босч байгаа юм уу? Би бүр татчаад байгаа байхгүй юу? Харин би бүр энэ хоёр ширэг бүр арай нэг чанга болоо сууж. Тийм. Тэгээд Ганнам бид хоёр чинь бут авна штэ ахаа. Аа. Ганнамын тэр гэхдээ хараа Хондэ ч гэсэн клубд орж исэн тэр үнэхээр гоё. Яг өстө үнэхээр гоё гоё. Хондэ ч бас гоё гоё. Тэгээ ам руу чи архи цутгаж өгдөн штэ ахаа. Тийм. Жээжүүд ингэж дээвэр нээгддэг клубд орж үзсэн шүү дээ. Дээвэр нээгдээд хаагддаг. Тэгээд цас орж идэг. Яа нэг л ядаруухан сонсдог. Гэхдээ тэр Яагаад тэр өвөл тэр дээдлийн нээчв тэр тэр хүүтэнд одоо үнэн панаалтай юм байлээ. Доод талдаа хивс мивстэй ч байх шиг. Тэгсэн чинь тэр ингээд нөгөө нэг нас насаараа юм байлээ. Тэдэн цаг хүртэл тэдэн насных жоохон настайнууд нь хивсэн дээр доороос дулаахан хөлсөнд арч шин. Манай нөгөөдийг мэдэхгүй яг ажуман нарын үед давхиад очсон. Ажумагийн нас нартай насныхан дээр яваад очсон юм байлээ. Яг шөнө 2 цаг 2 цагаас хойш бол. Нөгөө залуучуудын клуб болчихдог юм билээ. Өө тэгээ ангарахтаа нөгөө усан завин дээр клуб дээ штэ. Нөгөө гоё далайн эрэг дээр те. Завин дээр бүр гоё штэ ахаа. Тийм тэгээд газар үзүүлнэ. Тэгээ ер нь гэрээслийг бичүүлнэ. Үлдсэн мөнгө төгрөгөө нэг юм үзүүлэхгүй юм уу? Харин ангарахад л гэрээслийг бичүүлээд л үзүүлээ яваад байгаа штэ би. Ангаргаасаа л хөрөнгөө салгангаа бас хамт шоудаж сүүлийн шоудалт нь штэ. Одоо надад салаад мөнгө тэр чи. Тийм. Тэгэхээр тэгээд нар сайхан үзүүлж байгаа л тэгэл жаргаанаа л гэсэн тийм бодолтой л юм. За баг. За би тэр бол усандаа орчихсон. Тэгээд усанд орсон хүмүүс. Заавал усанд орно. Саунд хийгээ. За тэгээд саундаа нэг хоёр биенээ угаагаад ядраад унтчихсан. За тэгээд унтчихсан чи сайхан амарсан. Сайхан амарсан. Чи одоо бүх юм бэлэн болчихсон байна гэсэн үг байхгүй. Усанд орчихсон тий. Хүзүүнээс доош амтлаг болчлоо тийм ээ. Долоо дахь юм яа. Харин долоо юм уу ажил бүгд хийгдчихлээ тий. Одоо ингээд хоёулаа андаал гарна шүү дээ. Ер нь бол. За. Тий. бид тэр бол уучлаарай гадаадд явж чадахгүй. Хотдоо л байсан тий. За ингээд бид тэр гарлаа. Усандаа орчихсон юм чинь бид тэр ямарсан нэг сайхан ресторанд орно. Аха. За ингээ охидуудаа дуудана. Та хоёр чинь гэхдээ өөрсдөө хөтөлцөөд алхаад байгаа шүү дээ. Харин тийм. Тоогоод уугнагийн араас хөтөлцөөд алхаад шүү дээ. Үнэхээр хүн муу тоо. Яг бүр хүлээгээд. За охидууд нь хэн? А охидууд нь энд байхгүй шүү дээ. Үгүй харин мисс хэн блэ? А мань а тийм ээ тийм аа. Чи охидуудын нэр Ахад нөгөө эмэгтэй хүний нэр орж ирэхгүй. Та эрчүүд мэдээд байгаа. Орж ирэхгүй шүү дээ. За эрэгтэй загвар өмсөж болтугай хэлээ. Эрэгтэй ч гэсэн хэлгүй мэлгүй ингээ тий. За та ах нартаа уучлаарай. Яах гэж тэгсэн. Харж байгаа. Харж байгаа. Галагийн хоёрыг дуудсан. Тэгээ галагийн хоёр бид тэр яг зогсох юм байна. Яг зогсох юм байна. Бүгдээрээ өөрийгөө голдоо гэж байхгүй. Яг зогсох юм байна гэж. Бид тэр бүр яг зиндаан идэх юм байна. За ингээд галагийн хоёроо дуудаад тэгэл дөрвүүлээ дөрвөн талд нь бид тэр хоёр захад нь гарын гараас хөтлөөд галагийн хоёр хоёулаас гараа хөтлөөд ингээл та хоёр хоёр захад нь гараа хөтлөн гэхээр ардуур нь гараа хөтөлсөн галагийн хоёр урд. Уг нь хоёр талд яваад байгаа. Хойгуур гараа хөтлөсөн. Хоёр гараа хөтөлсөн гэдэг байгаа. За энэ чагийн нар үе тарах шийдчихлээ шүү. Яа, чи өөрөө тэгж яриад байна шүү дээ. Та өөрөө гараа За тэгээ яасан? Йой. За ингээд бид тэр хоёргоороо гараа хөтөлцөөд өөр явж байлаа. Дөрвүүлээ. За мэдээж энэ чинь UB cab дуудаж таарна. За UB cab дээр сайхан суулаа явлаа. Хамгийн гоё хоолтой газар ч одоо. За юунээс одоо хамгийн амархан Шангрила руу очъё. За тэгээд нөгөө Шангрила. Наа чи өөр газар Шангрила. Шангрилагаа тойроод алхаад байгаа юм шиг. Ганц үг нь. Өөр газар мэддэггүй байна. Шангрила гэдэг. Ядаж тэр зайсан руу очиж дөрөв уушууч болох. Чи над шиг баялаг яваа та. Яа тэгээ тэр нэг буфетэнд орно. За дөрвүүлээ ч хаага идэж аваад. За тэгэл дараа нь нөгөө Уухгүй идээл яваа. Хэзээ шоу нэг юм бэ? Уугаад нөгөө чи Нөгөө дахиад Шангрилагаас өөр гардаггүй. Нөгөө Шангрила гэсэн чинь нөгөө төдөө байгаад байдаг. Тэгээд тэндээсээ шууд байж байгаа тэнцгээгээ ресторанд нь ороод хоол ундаа идээд. Дахиад уу? Ариг тавцаа. Гурав дахь хоолчлаа. Тэгээд байж. За би ерөөс нар өөд дарах байсан. За тэгээд Шангрилагийнхаа буудалд бууна. За ёо ёо ёо. Угаасаа та хоёр тэд ганц бүгдийг мэдчихсэн. Шангрила даал байрыг мэдчихсэн. Нөгөө хоёр гарч шоуд хийтэй гэдэг. Аваргууд шоудж байгаа зарим. Ах буудалд оронгуутаа дахиад дуудлагаар хоол захиалаа. Өрөөний дуудлага. Нөгөө хоолоо идэ. Нөгөө галагийн хоёртой Улгаа шоуд хийтэй гэсэн чи. А би хоол дуудчих. Ид ид санаа зовхгүй идэд. Эндээ чи KFC дуудчих гэдэг. Зүгээр байхгүй KFC те. За ингээд нар өөдөө харахгүй байсан ягаад. Шангрилагийнхаа буудалд үлдлээ шүү. Энэ хоёр хэвчиж байгаа юм уу те шууд тэгж байгаа юм. За дараагийн дараа хоол идээд За. Дугуй. Одоо дөрөвдүгээр асуулт минийх. За. За өнөө ивент тэтгэгч чинь тасраад унчлаа. Өө за. Оо Би тасалсан. Та яах вэ? Хаяад явах уу, чирээд явах уу? За би ястай хаяа явбал жинхэнэ алуулдаг юм байна. Би бол зүгээр үүрээлгүй нь одоо өөр арга байхгүй. Үүрээд л гэр хүртэлгүүгээс өөр арга. Төмөр замчдын юунасаа соёлын ордоос. Яагаад Жанжин клубээс. Жанжин клубээс тий. Ядж байгаад эдгээр чинь аймаар хоош. Манай хүн ч бас тийм ч бас хөнгөн биш шүү. Манай захирлыг та бүдүүн тарган гэж хэлж байгаа юм та. Жинтэй гэж хэлж захирлыг. Хөнгөнгүй л гэсэн. Хөнгөн хүн биш шүү гэсэн. Йоо чи манай захирлыг хөнгөн хийсвэр гэх гээд байна үгүй юу? Та сая тэгсэн секси биш тэгээд айгуу хэлж чи хөнгөн хийсвэр гэх гээд байна уу чи манай Би юу ч дуура. Яа. Ингэж л бойкотлохгүй болоод байна. Яг буруутгах гээд байгаа. Ерөөсөө яг нэг хэрэгсэх гээд тий. За тэгээд би үүрээд гүйсэн байт юм аа. Тэгээд жоохон явж байхад ядарсан. Би ч бас хөгшөржээ. Тэгээд такси барьсан. Аа. Оо такси автобус дээш юм уу? Нөгөө карта яах юм өндөр настай. Оруулахгүй байсан. Согтуу хүнтэй оруулахгүй байсан. Захирлыг согтуу гэж. Бас оролдож үзсэн. Оруулахгүй байсан. Тэгээд такси дуудахаас өөр аргагүй болсон. Тэгээд өстой ёстой тэр таксинд бол мөнгийг татсан. Татсан. Хэд гарсан? Үгүй тэр тасарсан байгаа. 5 км яваад тэгээд аймар их мөнгө гаргахлаар тэрийг нөгчөд буцаа буус. Тэгээд тэндээсээ ахиад үүрээ цаашаа гэрт нь хүргэж өгсөн. Сэтгэл нь сайхан юм даа. Цайлган. Ер нь бол 5 км такси барина гэдэг чинь бас л аймар шүү дээ. Хамаг мөнгө шүү дээ. Хэцүү хэцүү хэцүү. Тэгсэн. За. За чи. Аа юу хаяад явах уу аваа явах уу гэсэн тий. Чи бол ангаргийг бол хаяад явчих штэ амьдрал нь тэнд сайхан хараал манай хүн хар болоод тэгэл ажил хөдөлмөр эрхлээл над руу мөнгөө илгээх үлгүү дээ. Тэгэл би амьдралаа босгосон шүү дээ тийм баг. Чаги хамаг мөнгө нь аваад хаяа явцсан уу? Үгүй гэхдээ энэ бол Чагигийн ерөөсөө үндсэн яг энэ төрлөх чанар л харагдаж байгаа. Йой. Төрлөх чанар ингэж илэрч байдаг. Студи дотор ч илэрч За баг дараагийн хэсэгт ярина те. Нэг бол бүлчийг нь, нэг бол янзалчихыг нь, нэг бол хаяа явчих. Тэглээж би ангарыг амьд амьдаар нь үлдээж үлдээсэн. Хор болох чаагүй л байгаа тий. Яг тэр завинаас яаж муухай бол өөрөө учраа олоод буучин штэ. Хүн амьд хүн аргатай, амьд хүн аргатай штэ гол нь тийм биз дээ. Тийм. Ямар ч байсан амьд юм байгаа үстэй. Тэгээ гадаадад бас газар ус би үзүүлчихэж штэ ангарагт тийм биз дээ тий. Тэгээ энэ дүү өөрөө учраа л олоод ирэх байлгүй дээ ч одоо. Тийм. Ийм л хүндээ. Харин тийм байна. Ийм л хүндээ. А тэгснээ те завинаас боогда ангаргаан миний дүү тэгж байгаа харьцахаар мөнгөө толоос. Аймар муудаг те. Аа жарганаа. А жарганаа. Тэр одоо тоогоо тэнцүүлье дээ ангараг байхгүй юм чи. Тэгсэн явж байгаа надад. Тийм штэ шууд аймар ажаа мөнгөө цацсан штэ яхаа шууд шопинг. Чи BTS-ийн нэг залууг дуудчихдаг гэв үстэй. Үу тийм штэ дуудсан штэ уулзсан штэ. Тийм штэ. Манай найзууд манай найзууд. За баг яах эхэл эхэл. Уг нь чинь тасраад унтсан яах юм? Миний хувьд бол айгүй хөнгөн болчлоо шүү дээ. Уг нь тасраад унтсан ч бид бол буудалтай Шангриладаа байгаа. Ингээд надад хоёр үлдлээ шүү дээ. Тэ ойлгож байгаа. Өнөөглөө миний Сая хоёр үлдлээ гэдэг нь баг яах цээжээ барьсан. Өөрт нь хоёр үлдсэн юм шүү. Өөр мүлдээгүй юм шүү. Наад чи айгүй алцгаар нөгөө хоёртой чинь өнөөглөө гэсэн. Тэгээ сууж. Тэгээ сууж байгаа шүү. Уг нь бол унтчихлаа. Тэр нэг асуудал биш тэ. Мөнгөтэй нь унтчихсан хамаагүй. Тэгээ би угнаагаа ингэж болохгүй бол цаа чинь бол мэдээж утсаа аппликейшн дээр л мөнгөтэй байгаа шүү дээ. Тэгээд ингээд царайг нь харуулж байгаа. Утсыг нь бас хулгайлах юм шүү дээ. Ингээд мөнгө шилжүүлээ. Орон байрнаас буудлын хулгайч болсон гэсэн үг. Миний хувьд бол маш амархан боллоо. Тэгээ надад буудлын хулгай хоёр зүйл ногдчихлоо. Тэгээ бөөн баяр. Тийм ээ тийм. Тэгээ угнаагаа унт унт гэж. Тийм шүү дээ, тийм шүү дээ. Хоёр хүүхэнтэй Тэгээ гарахдаа хаяа явчихж байгаа гэсэн үг юм уу тий? Нөгөө хоёр хүүхэнтэй. Холбоо шүү дээ. Хаяагүй хажуугийнх нь өрөөнд жаргаж байгаа шүү дээ. Юу сүртэй. Хажуугийнх нь өрөөнд авсан юм тий. Аа яа. Чаги чадсангүй. Яа. Чаги чадсангүй. Йоо. За. За баярлалаа. Би чи гэрлээгээ хаяж явахгүй явахгүй. Хаяа явчвал ирээд алуулт юм байгаа үстэй. Эфир эфир дээр гарах хүн байхгүй. Чи яагаад тэр Би гэхдээ нэ портлот дээр буцаал ирнэ штэ. Гэрлээгээ суулгаж аваал. Портлотод чирэл оруулчих нь. За. Тэгэл шууд энэ эфирийн нөгөө хоёр нэгдүгээр студи штэ. Тэнд оруулаа унтуулчих. Би эндээс явахгүй гэл гүрийвэл тэгэл гүрийчдэг хүнтэй. Эвгүүтэй. Эвгүүтэй. Одоо тэгээд чи муу надад зайг болоогүй. Би эндээс явахгүй. Чиний над вертолетоор би явдаг хэн бэ гэл ингээд. Аа өөр тусдаа вертолет дуудана гэх үү дээ тий. Тэр мөн вертолетондоо өөрөө суугаарай чи. Та гур манай гэрлийг чиг ааш муутай гэж хэлж байгаа юм уу? Товтоо орж ирээд дундаа. Байнгын завчаас. Би бараг жатах гэдэг нэрэндээ өөрөө дуртай болохгүй. Айгу сайко төрлийн эмэгтэй болох гээд шүү. За. За одоо ингэсэн хоо. За. А 5 дугаар асуулт шууд чанцаар руу шилжсэн. За. Тооцоо гарчээ. Хэд гарсан бэ? Ангараг бид хоёрын хамтдаа үрсэн үү? Миний үрсэн үү? Бүгд бүгдээрээ нийлээд байна, нийлээд. шүү. Бүгд шүү. За нэг юу л гараас 50 сая майл гарсан байлгүй дээ. Үсрээл үү? Тий, үсрээл 50 сая. Үлдсэн нь угаасаа миний дансанд байгаа шүү дээ. Тий, 50 сая майл Тэр бас 7 сая л гарсан баха та. Нөгөө соёл саунд ороо. Дөрвөн өдрийн дөрвөн хоёрыг шалихгүй мэнэ. Шангрилагийн буфетэнд орцсон тий. Тэгээд 79 буфетнээсээ буудалд нь орцсон тий. Тэгэхээр нэг 7 сая. Буудал нь угаасаа сая төгрөг хүрдэггүй шүү дээ. Тэр чинь 7 сая хүрэхгүй байна та хоёр. Тий, 6 сая хэдэн зуун хоолны мөнгө шүү. Хоёр охин байгаа шүү дээ. Тий. Тэгээ бид тэр хоёр чинь 79 к-гийн буфетэнд л орчихож байгаа шүү дээ. 89 к ч үлээ. Тэгээ юу солиороо. Тэн чинь очиод дахиад юм авах чинь тусдаа үнэтэй байдаг шүү дээ. Юу авсан? Хоолноос гадна. Юу? Ямар юм аа? Хахаж үгсэн. Хахаж үгсэн гэж. Би чи чагар үзгээ бүр аахгүй. Тийм чи чагар биш. Анжааргүй гэсэн байхгүй. Гахаж үгсэн гэж. Тий амар. Зүгээр Жатгын талаасаа уншчлаа. Жатгын талаасаа уншчлаа. Архи гээд яасан гэнэ хоолгоо огтлсон гинэ. Жатгын талаасаа л жоохон харчлаа. Миний тооцоо 7 сая шүү манайхаан. За. Тий. За 50 сая 7 сая. Манай бид хоёр ч вертолет чи хэд гэдэг билээ? Нэг 30 мөч гарах байхаа. За. Наашаа цаашаа яваад вертолет чи аваад хончхоор чинь. За. Тий нэг 30 сая мая бол элбэг гарах байхаа тий. Тэгэхээр та хоёр согтуу өөр янз янзын юм тэр хэд ч болсон юм тэр байгаа штэ. Тэгээд тэд нар чи одоо нийлээд нэг 10 сая л болох байх. Хамгийн үнэтэй 40 сая юм биш үү? Коньякыг авч уулаа гэхэд л 40 сая л болж байгаа юм байна. Тийм байна. За анжаа. Чанцаагийнх 50 сая штэ. Минийх ч бүр замаа алдсан штэ. Таван хуушуур нэг кол Бараг шүүс. За бараг 70 гаруй мянга болсон шүү. 70 гараад явсан шүү дээ бүр аймар. Энэ чинь гэхдээ хүү хамгийн их үрсэн нь ялна гэ үсттэй түрүүн. Одоо тэгээ яг би бас үрээл юм шүү дээ. Үрээл явж байгаа юм шүү дээ. Захирал хайшин 100 авсрах юм аа тийм. Оо ерөөс 70 өнөөдөр хоёулаас замгүй 70 к Энэ ер нь дуусна л гэсэн шүү дээ. Анжи ер нь захирлыг айгу харамч гэж хэлээд байна те цагаараа. Байгууллагынхаа мөнгийг хэмнэж байна би. Манай тэгэхээр цалин нэмэхгээл ингээ яваад байгаа юм шүү. Тийм шүү дээ. Тийм шүү. Тийм шүү. Үүрээл дүүрээл те. Тийм. Таксинасаа буугаал дүүрээл дахиад. За. За одоо ивент тэгчт нар чинь тасарсан байгаа. Яаж тооцоогоо хийнэ үү? Сая тооцоогоо хийцэн мэт. Би бол хийцэн мэт сая. Аппликейшн нөгөө цаадах чинь ингэж байгаа л нүүрд нь харуулж байгаа л аппликейшнээр тооцоо хийгээл тэгээд л яач. Би тэр л асуудалгүй. За бүр ингээд орж ирээд ноцолтой тэгээд өглөө тооцоогоо хийчихөө. Бид нар бололцооны байгаа зү тэгэл. Тэгээд нөгөө галагийн хоёртойгоо юм чинь асуудалгүй шүү дээ. Тийм шүү дээ. Аа за. Тэр хоёророо даалах гэдэг. Харин тийх гээд байгаа юм уу? Тэгэхээр чи өглөө манай угнаас ирчин асуудал. А өглөө хүртэл гаалаг хоёроос миний төлжилтөө өглөө энэс ирэхээр өгөөч гээд байгаа юм шүү дээ. Уунаас ирэхээр нүгч гээд Тийм байна, тийм байна. гээд. Өр зээлийн л одоо. Намайг л нэг гэж хэлсэн юм. Байг ерөөсөө за завшаан гарвал жижээ хийчих. Харин тий. За чи яаж тооцоогоо хийх юм? Манайх чинь вертолет чинь угаасаа эхлээд нөө төлбөрөө хийчих явчихдаг байхгүй юу? Түрүүлээ хийсэн. Тэгээ нөгөө гишүүнчлэлийн карттай болохоор чинь ирэх оронд гэрлээ сэргэсэн. Үгүй тэгээд тэр чинь нөгөө гишүүнчлэлтэй гэсэн шүү дээ тэр клуб чинь. Тэр чинь очиод бүх юм нөгөө угаасаа жилийн эрх нь гишүүнчлэлийнх нь 10 сая гэдэг байхгүй юу? За Би тэгэхэд хоёрын ганцхан санаа зовж байгаа. Согтуу онгоц жолоодоод л их өрөнд орох. Жолоодоод аваад явна шүү дээ. Тэгээ манай гэрлээс чи шууд босч ирэл би жолоодож чадна чи дугаас суу гэл. Ингээл аваад. Тэгэл хоёр. Чи миний суудал дээр суудаг юм бэ? Ингээл нисгэж Тэр гэдэг. чинь нисгэгчгүй юм уу? Нисгэгчтэй шүү дээ. Онгоцны өрөнд орсон байх болов уу гэж муухай гэдэг юм аа. Тэгвэл яг нь нэмээд тэр чинь юу чинь хэд байдаг билээ нэг хэдэн 200 сая хавьцаа байгаа юу? Юу. Нэ боллоо туу. Үсрээл нэг 170 сая л байгаа. Тэндээс 70 к үрдэг байж бас айгуу сүртэй ярьж байна. Үсрээл энэ тэр. Оюутан гэдэг юм уу? Үгсэн 170 сая байгаа байлгүй дээ. Жижиг л юм харагдан л шүү дээ. юм тоглоом шиг юм аа. Та яаж тооцоогоо хийх 70 к-гаа? Манай хүн эхлээд биднээр өгцөн байгаа шүү надад. Би нэг хармаанд явж байгаа. За. Тий би шууд ингээ биднээр төлөө явж байгаа хүн л дээ би. Аа за. Биднээр төлөө. 3000 төгрөгийн Тэр ер нь бол энэ хоёрын тооцоог хамгийн ядарсан настай хүн ч гэсэн хөөрхөн өрөвдөө тооцоог хийчихээр л шинж. Өмнөөс нь ер нь бол иш энэ мө хоёр тэгээд. За чацаа. Би ч угаасаа нөгөө мөнгийг өөр дээрээ өөрийнхөө нэр дээр шилжүүлээд авсан юм чи өөрийнхөө картаар зураал төлж шít асуудал байхгүй. Тэгээ би та хэдэд түрүүн хэлсэн шүү дээ хам мөрний эрэг дээр гол дээгүүр явж байхдаа гэрээслэл дээр нь өөрийнхөө нэр дээр аль хэдийн шилжүүлцээ гээд. Тий? Тэгэхээр энэ хүнээс чи бүх хэр төгрөг миний нэр дээр шилжчихсэн байгаа шүү дээ. Одоо тэгээ анхаар хаана байгаа юм? Мэд. Мэдэхгүй юу ангарах Өөрөө ганцаараа. Аль хэдийн төлцсөн. Ямар тийм хүн байдгийг. Бараг тэглээ ш надад чи. Харин тэгж байна. Йоо чи нэр. Төлж ш та. За. За одоо ингэ. Анж гэдэг оюутны дал гэдэг шиг тий. Маш хурдан шүү заа юу. За. Хэний шоу хамгийн лаг шоу байсан бэ? За санал нэгтэй над дээр үсттэй. Би шууд өгч шууд. За хамгийн Саналаа өгөх юм байна, тий? нь хэн бэ? За хэнээс эхлэв. Хэнээс эхлэе. За Чанцаагаас эхлэе. За хамгийн За би Чанцаад өглөө. За миний их дээр угаас 50 сая шүү Би дээ. Чанцаа дээр өглөө. Би өөр дээр өгнө. Угаасаа та хэд бол нэг л худал сонсон. Би уг нь Ахтай явбал бүтэн энэ орсоод эдсээр байгаа таарж байхгүй. Олигтой явж ууж чадахгүй. Намайг нар өөд Сүүлд хоолоогоо боомлоод өгчихгүй яаж. Би одоо эндээс гарах юм чи айгаа Чагид өгөө. Чагийн хамгийн гоё. Энэ бол би ерөөс нар өөд харах байл. Чаги. Эрик гэж. Би одоо өөртөө өгнө, өөртөө өгнө. Чанцаа их гоё юм, гоё юм бас. Тийм ээ тийм. Чанцаа гэхдээ бас баавартай юм оо амар. 50 сая штэ. Амар. Тий замдаа хүмүүс алдсан л бос. За. Алаагүй байгаа шүү. Хөөх юм ангараг маань буцаж ирэх болтугай гэж одоо бодохгүй байна уу? Залбирая да. Өөр санаа зоволтгүй. Би юу аачлаа. Багийн ах руу шилжичлээ одоо ерөөсөө. Өөр хүнийг үлдээч тэнд наа. Ер нь Чаги чинь гэрч үлдээдэг байгаа шүү. Аа. Чаги чинь ер нь тэрнгээрээ бол алдартай шүү. Алдартай шүү дээ тэгээ. Тэрнгээрээ бол бас ангараг маань бол тэгээд л одоо юутай юм угаал тэгээд яац. Тэгээд яагаа байлгүй дээ. Юутай юм угаа тэгээ яагаад хүмүүс яагаа байлгүй дээ. Яагаа байлгүй дээ. За. За ингээд өнөөдрийн манай Яанаг яах вэ нэвтрүүлэг маань юу лээ мөнгө босгож шоудыг гэдэг нэртэйгээр та бүхэнд хүрлээ. За ирэх 7 хоногийн нэг дэх өдрөөс илүү сонирхолтой Яанатай эргэж уулзах болно. Өнөөдөр манай нэвтрүүлэгтээ Солонгос улсын Донгу Био энд Фармын Селитоп бэлтгэл хамтран ажилласан байна. За ингээд хамтран ажилласан нийт хөтлөгч нартай болон найруулагч Ангарагтаа баярлалаа. Гол нь Ангараг шүү. Ангараг ирчихээ.